За, сайн уу хөөе? Аа, сайн уу. За, бичлэг нь гарсан, яаж байна? Аа, бичлэг нь гарсан, гоё дөө. За. Аав ээж эднэрийн дургуутсайг үлдээ. Хүмүүс чамайг аав дээр баяртай. Айгуу сайнаар хүлээж авсан шүү дээ ханд. Чам руу чинь нэг хүн холбогдъё гэсэн байхгүй. Тэгсэн чинь гитар өгөх гэсэн юм аа гээд тэгж байсан. За, гитартай болцсон гэсэн үү? Тэ. За, харъя, гитарыг харъя. Өнөө өглөө намайг ажилд явахаас өмнө авчирч гисэн. Аа. Өө, бүр өөрөө авчирч өгсөн юм уу чамд? Тий, бүр өөрөө манай гэр. Оо, ямар мундаг юм. Тий. Энэ дотроо иймэрхүү үйлдвэрлэсэн он манай л авшиг. А чи тэгээд яг чиний хүсэж байсан гитар муу юм уу? Мөн мөн. Аа, яа, тэгвэл өстө мундаг азтай байсан биз та. Харин. Тэгээд тэр ахыг нь хэн гэж нэр усыг мэдэж авсан уу? Аги баги гэсэн өвөөгийнх нь гитар гэж байсан. Оо, ямар гоё юм. Бүр тийм эртний өөрийнхөө нь одоо өөрийнхөө хувьд үнэ цэнтэй зүйлийг чамд өгсөн юм биш те? Тийм, намайг мундаг тоглож сураарай, амжилт гэдэг гэж байсан. Их баярлалаа. Аа, за, ингээд уут мууттайгаа. Зөө. Аа, за. Гоё дуугаралтай гитар үлээ. Аа. Урам харилсан ах эгч нартаа баярлалаа. Дүү нь олон хүчээ найрлаж. За.